Үгүй, тэгээ би харин чамд хэлээд штэ. За, энэ энийг ойроосай, ойрхон байгаа. Хамгийн гол нь хараа. Одоо би ерөөсөө өдөр болгон ажил гэр, ажил гэр. Хажууд байгаа хүн ганцхан та. Биш ээ, өөр ойроосай. Я бод яв. Ажлаа хийя. Битгий юм хүүхэн шухах юм. Харин хэлээд штэ, би чамайг ойроосай гээд. Яа, хагаа. Иш ойрхон хүний байж байгааг чаа. Хэний ойр гэж? Үгүй юу. За, хоол ид. Чи яах гэ нүгэр яриад байгаа юм бэ? Чи битгий, энэ барилга гэдэг чинь аюултай газар. Дээрээс чи юм унаад яах вэ? Чи болгоомжтой байл. Энэ чамд гаач өгöd байгаа юм бэ? Манай ажлынхан чинь бүгдээрээ л надаас сайн шээ. За, баярлалаа. Одоо за. За, одоо хэрэгтэй. Чи Ариука, чи манай ажлыг хүүхдийн тоглоомын газар гэж бодоогүй үстэй. Хөш, би зүгээр л ахдаа хоол авчирлаа. Ахдаа хоол аваад ирсэн биш үү? Нараа чамтай эрэлдэх гэж. Ажлын цагаар битгий болсон болоогүй жонхуу зуурж авчираад л та. Тэ битгий болсон болоогүй жонхуу чи. Жонхуу ч гэх чи тэр жонхуу гуйгаад ирдэг нохой үстэй чи. Чи горьдож ирдэг шүү. Энэ бол үнэн те. Монгол хүн болсон эдээс буцдаггүй, Ариука. Ёстой гоё. Монгол хүн болсон эдээс буцдаггүй. Чи буц. Чи буц. Чи л буц. Чи буц за. Чи яв. Ажлаа хий тулаах. За. Чи юу гэдэг байгаа юм бэ хөөе? Я юу гэдэг байгаа? Яваараа чүм. Гоц чи яв. Тэгээд Миний хоол гэж би чиний талд байж штэ, би тэгээд та хоёр битгий ингээд та хоёр эвтэй байж л та. Та хоёр ёо. Та эвтэй бай. Би яа би яа. Баска хоол идэх байх юм да. Үгүй, ажлаа хий. Аз жаргал удахгүй хаалга тогшин залуу минь итгээрэй. Итгэл бас зүтгэл, сэтгэл ба зүрх, итгэл найдвар галан түүнийг асаай. За хөөе Васко, наа та хоёр удаа гэс зэгснэ тэр уржигдрын дууссан барилга болсон уу? Чи ийшээ чи наднаа. Мөн ажил хийж байгаа. Яана агаа. Яав? Баларсан. Яасан бэ? Хоолны давс нэгтээд. Гэхдээ би хоол авчираагүй, цай авчирсан. Яа. Цай. Чи яах юм надад юм зөөгөөд идэм бэ? Эцгээс хоёулахнаа явж аж тэгэл. Нэгнийгээ халамжлахгүй өөр хэнийгээ халамжлах юм, тийм биз дээ. За, үн сайхан. Тийм ирчихсэн. Одоо өөрийгөө бод заа юу. За. За. За тайв. За. Яаж ганц хоолны давс тааруулж чадахгүй байж айлын эхнэр болно? Үнэн үнэн. Чи За тайв. эмэгтэй хүн шиг байж яаж эхнэрт гарнаа? Хүүхэн шигтэй яатсан. А? Би ажлаа, амьдралаа авч яваа эр хүн шүү. Тэр хүн, ёстой эр хүн юм. Хүн гэдэг За юу? хүн гэдэг. Чамайг ямар эр хүн? Битгий хоол унд зөөж гүйгээд. Манай хоол өгдгийн өдрийн хоолны цагтай. Бид нар Үгүй харин тэгээ цай авчирлаа шүү дээ мэдээ. За. Тий. Ажлаа хиймээр байна, чи байгаад байна. Ажлаа хиймээр байна, тодаа. Тий, хийгээч. Чи явлаа. Явлаа. Таалагддаг юм уу? Гоё залуу шүү дээ. Хэн энэ үү? Та хоёр суучвал бас аа. Ахынх нь Йоо. За, за. Битгий тийм яар, битгий тийм яар. Тэнийг мөн сохор хогон чи. Насаараа ганц би яваарч юм уу? Васко цай авах уу? Үгүй гүү гүү. Ага. Яа, за хоолоо өгөө яв. Хоол байхгүй шүү дээ. Хоолгүй ирсэн юм уу? Тийм. За. За. За, за, дугуй. Дугуй. За, дугуй, дугуй. Дугуй, дугуй. Энэ хэн ч юм ярихгүй. Зүгээр надтай уулзах гэж ирсэн. Дуугүй битгий дугуй. Гараа тэр хүн ирж штэ хараа. Хүн уулзах. Тэр очиж уулзаад ир. Дугуй, дугуй, дугуй гараа. Дугуй, чаш. Явч. Дугуй. За. За, сайн байна уу? Оо, сайн байна хаа. Сайн байна уу? Сайн байна. За, танай энэ ус тусгаарлалтын ажлыг юу болж байна? Төлөвлөгөөнд явж байна, гүйцэтгэл нь хэдэн хувьтай явж байгаа? Яг графикийн дагуу явж байгаа шүү хаа. Асуудалгүй явж байгаа. Зөв. Энэ яг найдвартай юу? Яг итгэж болох уу? Энэ одоо тэгээд нөгөө цас бороо мороо мөс мөстөө доош дээд айл руу нэвтрэхгүй шүү дээ. Санал гомдол ирэх үү залуучуудаа? Үгүй ахаа, ямар ч тийм асуудал гарахгүй. Манайх чи одоо ингээд дэвшилтэт шинэ технологиг ашиглаж ус тусгаарлалтын ажил хийж байгаа учраас одоо ингээд хуучин цагт бол монголчууд орон сууцыг яг ингээд зөвхөн харцаас дэвсэл болгочихдог байсан шүү дээ. Одоо манайх бол ахаа энэ хараа мембран гээд шинэ дэвшилтэт технологи. Юу гэнэ? Мембран. Лээ? Оо, энэ юм уу? Наадах чи одоо чийгшилтийн хувь тэг. Чийг нэвтрэлтийн хувь тэг гэсэн үг. Тий. Тэгээ наа чи хар цаасыг бол ахаа насжилтын хувьд хоёр дахин илүү 40-оос 60 жил болно. 40-оос 60. Бараг нэг үе байгаа үстэй ахаа. Зү. Тийм л байна да. Зөө. Энэ юу тэг өнөөдөр тэгээ танайх одоо энэ блокийг дуусгаж амжих уу? Нэг өдөрт яг ажлын 8 цаг бол яг. 1000 м квадратыг гаргаад өгчдөг юм. За. Тэгээд энэ бол яг та хаа 500 м квадрат байгаа учраас өнөөдөр ингээд хагас өдөртөө дуусгачихна. Ямар гоё тийм ажил хэрэгч. Энэ хүн тань болно шүү. Зөв гоё шүү залуучдаа гоё нөгөө өрнөж штэ. Юу лээ? Би таныг харж байгаагүй байхan. Та шинэ инженер үү? Шинэ гү. Би чи нөгөө нэг юу штэ. Одоо тэнд нэг харагдаж байгаа барилга байна штэ. Одоо тэр краны цаана цухуйж байгаа штэ ингээд. Хөөрхий. Тий, угсралт нь 2 жил шахуу явж байгаа. А тийм ээ тий. Тэр барилгын хаабан байна уу? Аа. Гөө би манайх яасан байхгүй юу? Ноднин жил нэг блок ашиглалтанд оруулсан юм. За. Тэгсэн чинь нөгөө нэг дээд тайлууд нь гомдол гаргаад дээрээсээ ингээд нөгөө нэг ус нэвтрээ шүүрээ тасгараад байна. Тэгээ дээд тайлууд нүг явчихсан. Тэгээ харин танайхыг ингээд сууж. Өөх хөөрхий. Танайх яа тийм хамтраа ажиллах юм уу? Болно хаа. Асуудалгүй. Одоо манайх энэ мембран гэх шинэ технологи бид нар тусад нь зарж борлуулна. Зарж борлуулаад дээрээс нь нэмээд угсралт үйлчилгээний ажлаа бүгдийг хийж өгч байгаа. Танайх 100%. 100%. Аа окей. Тий. Би яа идэх үн үлснэ. Уяат шүү дээ. За би холбогдно. Холбогдоорой. Би холбогдно заа юу. тэгээрэй. За. Хажуу барилгын хааб гинэ хаа. Аа тийм үү. За. За дугуй. Энэ мэдүүгийн таксин суулгаж өгч өдр. Чи өөрөө Дугуй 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 Хөш. Йоо би суулгаж өгч өдр. Алх. Алх. Хурдан алх. Алх. Дугуй. Замдаа дуугарахгүй шүү. Зүгээр. За үнсээ. Зүгээр зүгээр. За үнсэлтэй хайраа. Чи сая намайг юу гэж байгаа юм? За уучлаарай харин хоолнд нь дуртай штэ. Өө хөөрхөн штэ. Аль үнсэн. Хөөрхөн. Үнсээ. Өө за. Одоо юу болж байгаа юм бол? А? Нөгөө За за өөрөөс нь асууж байгаа. Хөөе. Хөөе шөө. Йоо аим шээс бүрээд байгаа. Дүн гялс шээчээд ирээ. Энэ адил ойсол таавар. Эхлэл бас төгсгөл үгүй даваа нууцаг тааруул. Жаргал гэж бас алив залуу минь сонс..